Чи юм уу бусар юу хийж байгаа юм? Яасан? Би найз хүүхдтэйгээ явж байна. Хүй. Хүүхэд хөлдөж өгөх гээд найз нь аль дээр охидуудаа буруу зүрх юм ярьсан байлээ. Би Бямбад юу гэж хайртай байх вэ? Найз нь хаяагаа хэзээ ч хадрахгүй гэж боддог хүн. Ээж, би дараа Манай хүүхдийг хоёрхан өдөр байлгаж яаж гуйж тэхүү найзаа. Эгчээ, би танайд орж болох уу? Найз нь мөнгөтэй болоод буудлын мөнгөтэй болохоор хүүхдээ ирж авъя тэхүү. Намайг биш юм а гэхэд миний хүүхдийг өрөвдөлдөө тэхүү миний найзаа. За, тэгвэл хүүхдээ үлдээ. Баярлалаа найзаа. Хүүхдийг минь бодсонд баярлалаа. Би энийг оруулж их тавьчих явна. Баярлалаа миний найзаа. Найз нь хүүхэдтэй хоёр гурван хүүг сольж явлаа за. За, хурдлаа. Миний хүү ээж нь ингээ явлаа за. Тааш явах ч байгаа. Миний хүү ээж нь заавал эргэж ирнэ за юу. Та намайг дахиж аргиж явахгүй гэж авлаа үстэй. Ээж уучлаарай. Ээж нь заавал эргэж явна за юу. Ээж. Сайн ээж байж чадаагүй ээжийг уучлаарай. Ээж. Ээж нь сайн ээж чадсангүй. Та намайг аргиж явдаа. Миний хөө. Эх хүрийн холбоо тасрах ямар хэцүү бэ? Үүлийн үртэй юм бэ? Би ямар бузартай үүлийн үртэй бэ? Миний хөө. Ээж. Би таныг санана даа. За, та хоёр хоёулаа үлдтээ. Баярлалаа найзаа. Би 3 хоногийн дараа ор мөргөө алга болно за. Ороорой миний хөө. Хаа, зурагт хотирдлого нь хаана? Гоё юм үзнэ. Одоо цачаа, одоо цачаа, одоо цачаа. Танд хэрэг ээжтэй. Танд хэлсэн те. Чи хүүхдийг үзэхэр юм биш л юм да. Дахиад, дахиад, дахиад. За, би нэг хоолонд хий та. Хөрөгч үстэй. Үз миний дөө. Аа, ядуул юм биш үү? Миний дүү наагуурах юмдаа битгий хүрээрэй. Наа чи бурхан сахиу сайхан шүү. Миний хөө айлын юм тэгж хамаагүй үүж болохгүй шүү миний хөө. Миний хөө гараа авчих айлын юмнаас. Хуруугаа ч гэсэн аваач, айл эзэн чамайг хараад шүү дээ миний хөө. Аймар гоё явна заяа. Хамт юм уу та? Гарч ийн, гарч ийн. Мөнгө тунх. Ээж, энэ мөнгө байна, мөнгө байна, мөнгө байна, мөнгө байна, мөнгө байна. Мөнгөтэй байна, мөнгөтэй байна. Энэ айл Хөөлхөн шүү дээ миний хүү чинь эргүүлээд хийчих миний хөө. Энд мөнгө байгаа юм байна. Ээж, дулаахан гоё юм те. Ээж нь удахгүй ийм гоё байртай болно. Ийм балиар ядуу гэртэй болохгүй. Зөндөө олон давхар гэртэй болно. Миний хөө тэгэж ярьж болдгоо шүү дээ. Ээж нь тэгээ баяжгаараа гоё хүүхэдтэй гоё зөндөө олон гоё пицца авч өгнө за юу. Би тэгвэл ийм их пицца идмээр юм. Ээж нь тэгвэл зөндөө олон пицца авч өгье за. Тэгээд би байн дүүрэн газтай ундаан дотор усан дармаар юм. Ямар гоё юм бэ. Ээж нь тэгвэл байнаар дүүрэн газтай ундаа дөөдөж өгнө за. Тэгээд би бөөлжлөө дахиад идмээр юм. За, ээж нь тэгвэл зөндөө олон гоё шарсан тахиа хүүхэддээ өгнө, газтай ундаа уулгана, пицца өгнө за юу. Та удахгүй баяжина дээ. Тийм, ээж нь удахгүй гоё баяжнаа за юу. За, хоёроо нэг сайхан шүл буцалгачлаа. Шүл идээр. Шүлтэй идэхгүй. Шөлтэй муухай заваан байна. Юу, ерөөсөө шөлтэй хоол иддэггүй юм. Манай хүүхдийн ханаас шөлтэй хоол ерөөсөө иддэггүй юм аа. Ямар сонин юм бэ? Идэхгүй. Яг уу найзаа. Миний хүү жоохон шөл идчихгүй юм уу? Шөлтэй хоол хийдэг айл балиар. Яг уу манай хүүхд одоо хоолшихгүй шөлтэй хоол нь ерөөсөө иддэггүй юм аа найзаа. Яг уу. Би пицца идмээр байна ээж. Одоо яах вэ тэгээд? Ээж нь хүнээс асуугаад за мөнгө зээлэхээс хүнээс. Яана миний дүү шоколад идэх үү? Шоколад? Энэ нөгөө Дубай шоколад байхгүй юу да. Хүмүүс ирэхээр нөгөө гар зайлах гэж өгдөг шоколад. Энэ нь болохоор орц нь дээд сортын ангахаас самар орсон байт. Аа, гаднах бүрмэн шоколад нь болохоор бэлэг цэвэр шоколад байхгүй юу да. Энэ нөгөө од болоод идэг нөгөө Дубай шоколад шүү дээ. ASMR хийдэг ингээ гоё дуугардаг. А миний дүү энэ гурван төрлөөс алийг нь идэх үү? Ямар аймар иддэг юм бэ? Ээж дахиад идье. Дахиад идмээр л юм. Маргааш хурдан болоосай. Хурдан маргааш болоосай. Миний хүн унтаад өгч юм уу? Жоохон унтчих юм уу? Даарж байгаад халуун газар ороод ирсэн чинь бүр нойр хүрчлээ. Ямар аймар юм бэ? Харахгүй та одоо гадаа даарсан юм билүү дээ. За тэгэл унтуулъя та. За тэгээ мэдээж хэрэг хүүхэд багчууд маань энэ офшорын дүр шиг саяны энэ хүүхэд шиг ингэж муухай идэж болохгүй. Энэ бол амттан тааруулж зохистой хэрэглэх хэрэгтэй. За энэ бол тэгэхдээ бусад шоколадуудыг бодох юм бол Бельгийн 100% цэвэр шоколадаар гадуур нь бүрсэн доторх ангаахай гэдэг самар нь дээд сортын самар ордог. Тодорхой хэмжээнд амтлаад үзээрэй. Албан ёсны эрхтэй Ном Фүдсийн оруулж ирж байгаа Дубай шоколад байлаа. За тэгээ ингээ гоё бариад та нарт харуулъя гэсэн чинь офшор гурвууланг нь сая идчихлээ бүр арайч тий. Хаа сайгүй зарагдаж байгаа Номинд бүх одоо ингээ төрөл нь байгаа. Асар их төрөлтэй. За баяртай.